Хүндэт зочдоо, юуны өмнө та бүхэнд шүүхийн ерөнхий зөвлөлд байгуулагдсны 25 жилийн хой мэндийг дэвшүүлж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монгол улсын үндсэн хуулиар шүүхчийн хараат бус шүүхийн бие даасан байдлыг хангах үүрэг хүлээсэн шүүхийн ерөнхий зөвлөлд байгуулагдсан ажилласан 25 жилийн хугацаанд дэлхийн нийтэд түгээмэл хэрэглэгдэх шүүхийн захиргааны 2 загварыг туршиж тэдгээрийн алдаа ононоос сургамж авсны үндсэн дээр бие даасан шүүхийн захиргааны загварыг хэрэгжүүлж ирснээс хойш 5 жил өнгөрчээ. Арчилсан нийгмийн үнэт зүйлсийн тулгуурн болсон хүний эрх чөлөөг баталгаажуулах үндсэн хэрэгсэл бол шударга шүүх юм. Монгол улсад шүүхийн нээлттэй ил тод байдал шүүхэд итгэх олон нийтийн итгэлийг бэхжүүлэх болон иргэдийн шударга шүүхээр шүүлэх эрхийг хангахад шүүх шүүхийн захиргааны байгууллагын хийх ажил дэндүү их байна. Шүүх эрх мэдэл хараат ус хариуцлагатай шударга улс оронд иргэд амар тайван эрх чөлөөтэй сэтгэл хангалуун ажилтурдгөө. Шүүх эрх мэдлийг шударга ёсонд нийцүүлэн хэрэгжүүлэхийн төлөө шүүхийн захиргааны байгууллага хүний эрхийг дээдэж өндөр хариуцлага ёс зүйтэйгээр бие даан ажиллах ёстой юм. Шүүхийн ерөнхий зөвлөлийн 25 жилийн ойгоо ажил хэрэгчээр зохион байгуулж хоригдлуулсан туршлага алдаа оноогоо хилэлцэн олон улсын туршлагаас судалж ирээдүйн чиг хандлал бодлого зорилготой тодорхойлох онол практикийн баг хурл зохион байгуулж байгаад би том баяртай байна. Хөөсн замаа дүгнэж цэгнийх ирээдүйн алдаанаасаа зайлсхийх шалгарсан арга юм. Өнөөдөр Монголын ард түмэн шүүх болон шүүхчдээс шударгаас тэгш ялгарлалгүй хандлыг юу юунаас ч ихээр хүсэж шаардаж байгаа. Ард түмнийхээ шаардлагыг тэнцэж өндөр ёс зүйтэй ажиллах гагцгүй хуульд захирагдах тийм шударга шүүхчийг шалгаруулж сургаж дадлагжуулах нь шүүхийн ерөнхий зөвлөлийн мөнхийн зорилт байх болно. Шүүх шүүхийн захиргааны байгууллагын нийт ажилчин албан хаагч та бүхэнд дахин баяр хүргэе. Шударга ёс цэцэглэн сайн үйлс дэлгэрдүгэ. Баярлалаа.